Тийм комиссийг нь татан болгоод яасан гэж бодоод байгаа. Ямар ихтийн байгууллага. Яагаад тэгэхээр та бүхэн мэдчихэж байгаа. Дүр эсгсэн ардчил дарангуйлаас аюултай гэж дүр эсгсэн ийм байгууллагууд Монгол улсад хүний эрхийг хамгаалдаг юм байна. Хүний эрхийн төлөө явдаг юм байна. Хүний эрхийнхээ асуудлаар төр засаг руугаа ханддаг юм байна гэсэн ийм ойлголтыг дэлхийн нийт рүү өгч байгаа. Гэтэл яг бодит байдлаараа өнөөдөр эмэгтэй хүн 50 нь уу, эрэгтэй хүн 50 нь уу, залуу хүн 50 нь уу нөгөө тавьсан байгууллагынхаа дохураар явдаг. Улс төрийн үйл ажиллагаа эрхэлдэг. Улс төрийн зорилгоор альва мэдэгдэл дүгнэлт гаргадаг. Тэгэл нэг сүрхий ирүүцэн мэрүүцэн гэлээдэг. Одоо энэ алуурчдыг өмгөөлөхө болоорой их хурлын дараа. Өөр чи хатуу анхааруулж шүү. Бүхэл бүтэн телевиз мэлүүзээр яриад тэнд олон шатаж нас барсан нялх нойтон хүмүүсийг ерөөсө хайрлж хамгаалж байгаа юм байхгүй. Ер нь хүний эрхээр дандаа хохиросон хүмүүсийн эрхийг яриад байдаг. Хохирсон хүмүүсийн эрхийг яагт ярихгүй. Ер нь бол бид одоо хохирогчийн эрхийг ярьмаар байна шүү дээ. Хүн алчхаад хүүхэд бүчинтчгээд тэгээ эрхээ ярьд явж байгаа хүмүүсийг одоо болимоор байна шүү дээ. Насан дүрээгүй одоо охиныг сэтгцийн өвчтөд одоо юу гэдгийг хөгжлийн бэрхшээлтэйгээр нь дайлимдуулчаал телевиз зурагтаар сонин хөвлөлөөр би уг нь тгээгүй юм л та гэж ярьж байгаа гэдгээр болимоор байна шүү дээ. Тэрэнд нь өнөөдөр төр засгийн томчууд нь хамтдаа оролцоод өрөвдө хайрлаад явдгаа болимоор байна шүү дээ. Хүний эрхийн комисс гэдэг бол өнөөдөр хүний эрхийг л хамгаалдаг тийм байгууллага баймаар байгаа хөөхгүй. Гэтэл өнөөдөр би бол нэгдүгээрт нь юу гэж хэлмээр байгаа гэвэл иймэрхүү дүр эсгсэн байгууллагууд Монгол улсад гай болоод байгаа маа. Төрийн юм шиг төрийн бус байгууллагууд. Үр төрчний эвлэг аль нэг байгууллага байдаг. Ажилчтай огт хамгаалдаггүй. Цалин дэдгүр инээ тэрэгээ ярахаар нэг дуурдаггүй. Тэгээд нам засгийнхаа даалгавраар дуурдаг. Залуучууд ингэж яддаг. Залуучуудын төлөө дуурдаггүй. Хүүхэд гээл яддаг. Хүүхдийн төлөө дуурдаггүй. Одоо хүний эрхийн комисс гээл хүний эрхийн комиссыг баш ийм уучлаарай юм аа. Одоо юу гэдгийг ярддаг иймэрхүү субъектуудыг бий болгож болохгүй. Нэгдүгээрт. Хоёрдугаарт нь би юу гэж боддог вэ гэвэл настай хүн улс төрд орж настай хүн төрийн ажил хийж болно. Энэ бол нас хамаагүй. Хамгийн гол нь хийх ёстой үедээ хийсэн цагтаа тэр өөрөө сайн дураараа болчмоор байгаа. Манай чи одоо ингээд нямтэр, шарптэр, бямтэрч гэл домог болсон хуульчид байсан. Одоо зүгээр хүн болгон үгүй ядчих шин. 22 жил тэр хуулийн салбарыг яав. Заавал ингийн гарах ямар ихтэй юм бэ? Үр ачнараараа тэтгүүлэл явуулт. Манад одоо энэ улс төрчид гэдэг өөрсдөө яриад байдаг. Тэтгүрт гарч өгдөг. 30 40 жил үр жимсээ гаргаагүй байж одоо юу гарах гээд байгаа юм бэ? Болох хэрэгтэй. Үнэхээр одоо хувийнхаа ямыг хийгээд инээ тэрээ болоо цаашаа бол өөр хэрэг шин. Тэгэхээр өнөөдөр биологийн насаар би хэлж байгаа юм бишээ. Тодорхой салбартаа ямар нэгэн үр жимс гаргаагүй байвал нин даруй солидог төр системийг оруулж ирмэг. Одоо шүүхтэр л харалта. Нөгөө яриад байдаг шүүхийн системлгээд ирсэн. Нөгөө яриад байдаг нөгөө юу вэ? Авилгалтай тэмцгэд шалгуулж яана гэсэн. Огт байхгүй. Яриад байдаг нөгөө юм нь байхгүй. Би өнөөдөр улсын ерөнхий прокурор 18 өргөдлийн хариу нэхэд одоо алтан бичиг явуулж байна. Яагаад гэхээр төрийн байгууллагын ч ажилтгүй, төрийн тэргүүн нь ч ажилтгүй, их хурлын дарганч ингээд өнөөдөр юу гэдгийг иймэрхүү юм яриа суулжиж болохгүй ээ. Тийм учраас өнөөдөр юу гэвэл хүний эрхийн комиссыг дараагийн удаа хэрвээ гаргавал хүний эрхийн төлөө ажилдаг намын төлөө биш, томилсон байгууллагын төлөө биш,